За, цагаан алтай холбоотой асуудлууд маань яригдж байна. Нэгдүгээрт бол ноолуур, за тэгээд ноос гэсэл энэ гурван хүрээнд явагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр хамгийн түрүүнд одоо яг дэлхийн зах зээл рүүгээ гарсан байгаа, эргэлтэнд орсон байгаа хувьд бол ноолуураа бид нар нэн тэргүүнд урдаа бас нүүр царай болгоод явах нь бол зүйтэй. За, Энхбаяр сайдын хувьд бол бодлого бол нэг байна. Ярьж байгаа зүйлүүд чинь болж байна. Яг бодлогын хүрээнд бол одоо жишээ нь энэ ноолуурыг бол гаргах, дээрээс нь дэлхийн ноолуурын нийт зах зээлийн одоо 50%-ийг, дэлхийн нийт ноолуурын бараг 50 орчим хувийг бид нар чинь гаргаж байгаа шүү дээ. Тэгээ яг энэ утгаараа бол одоо том амбицтай одоо орох хэрэгтэй байна. Өөрөө чи ярьж байгаа шиг. Дэлхийн нийт одоо энэ бүтээгдэхүүний ноолуурын бүтээгдэхүүн Дэлхийн банкны нэг тооцоо байдаг, 20 тэрбум долларын одоо эргэлт байдаг гэсэн ийм тооцоо байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар за тэр 20 байг одоо ямар ч байсан 50%-ийн одоо эргэлт, 50% оролцоог бид нар бол хангах нэлээн том амбицтай бол хөдөлгөх зүйтэй байх аа. Яг өөрөө чи ярьж байгааг бол үнэндээ бол дэмжиж байна. Тэгээ энийг хийхийн тулд хэд хэдэн асуудлуудыг шийдэх хэрэгтэй байна. Одоо бол ямар ч байсан урд өмнө за бас нэг зүйлийг хэлэх нь зүйтэй байх аа. Урд өмнө сайд нарын амнаас гарч байгаагүй зүйл өнөөдөр таны амнаас гарч байна. Яг энэ салбарыг үнэн бодитоор нь бас харж байна гэж үнэлж байгаа шүү. Тэгэхээр одоо бодитой юм хиймээр байна. Энэ техникийн зохицуултыг энэ ч одоо 22 онд шүү дээ. Энэ Батжаргал гишүүн бид хэд үйлдвэрлэгчдийн байнгын хороон дээр л анх санал гаргаж байгаад энийг батлуулаад за 22 онд хийчихье гэсэн зөвшөөрөхгүй 23 руу хойшоо татсан. 23-аас эхлэн гэж байтал хойш нь хоёр татаад хойшлуулаад 25 он одоо дөнгөж 2 сарын 1-ээс эхэлж одоо энэ чинь хэрэгжиж штэ. Өөрөөр хэлбэл Монгол ноолуураа урд өмнө 80% нь угаагаа зүгээр маа гэж урт хөрш лүүгээ гаргаа тэгээд энэ дэлхийн тоглолт цаашаа бол борлуулдаад дэлхийд борлогдоод явждаг байсан бол одоо бид нар үндсэндээ бол наандаж одоо самнаж гаргадаг болъё. Түүхийгээр нь буюу угаад зүгээр угаагаад одоо урагшаа гаргадаг болъё гэсэн энэ техникийн зохицуултыг оруулж ирсэн. Одоо энэ 25 оны 2 сарын 1-ээс эхлээд одоо хэрэгжээд дөнгөж эхэлж байна. Нэгдүгээрт 1.3 их 80 буюу одоо 100% энэ ноолуураа дотооддоо авдаг энэ бололцоог бол нээмээр байна. Энэ дээр бүр засгийн газрын том бодлого гаргаж ирмээр байна. Хоёрдугаарт ээрх хүчин чадлаа 100% руугаа бас шахмаар байна. Энэ дээр бас дахиад мөнгөний асуудлууд, хөрөнгийн асуудлууд гарч ирэх байх. Энэ дээр бүр том бодлого авах хэрэгтэй шүү дээ. Бүр үндсэндээ томоор нь бодлогоор оруулах хэрэгтэй байна. Тэгж байж бид нар гарах ёстой дэлхийн зах зээл рүү гарна. За тэгээд дэлхийн зах зээл рүү гарах. Одоо бол үндсэндээ Монголын өнөөдрийн нэг 20-од хувийг л бид нар одоо 20 хүрэхтэй үгүйтэйг л самнаж байгаа шүү дээ. Энэ самнаж байгаа ноолуур чинь тэр чигээр Европ руу гарч байгаа. Хэрвээ бид нар одоо ингээд 2 сарын 1-ээс авахуулаад ингээд самнаад явах юм бол бидний урагшаа гардаг зах зээл чинь Нэмэлт 1 минут авъя. Тэгэхээр бид нар хэрвээ ноолуураа самнаад гаргах юм бол самнасан ноолуурын чинь зах зээл чинь автоматар Европ руу шилжиж байгаа шүү дээ. Тэр чигээрээ Европын зах зээл рүү орж ирж байгаа байхгүй юу? Урд зах зээлээс ерөөсөө хараат босоод болчихж байгаа бид нар. Тэгэхээр дэлхийд энэ тоглолтынхаа одоо баталгааг хангаад дэлхийн нэг одоо тоглогч нь болоод самнаад гаргадаг. Энэ зүйл рүүгээ л ормоор байна. Ийм байдал бол ормоор байна. Одоо жишээ нь бид өөрсдөө дотооддоо бүх энэ 50%-ийнхаа дэлхийн нийт ноолуурын 50 орчим хувийг одоо боловсруулдаг болчих юм бол гадагшаа бид нар юунд санал болгох вэ гэхээр үндсэндээ бол ээрсэн утсаа нийлүүлээ л дээ. Бэлэн бүтээгдэхүүн нийлүүлье. Хэрвээ өөрсдөө тэр ноолуураа худалдаж аваад гадныхан өөрсдөө одоо бүтээгдэхүүн хийнэ гэж байгаа бол за тэгвэл манай самнасан ноолуур тэд 100 одоо 100 хэд байдгийг 105 хамгийн багаар бол 105-аар бол гэрээ хийгдэл явж исэн шүү дээ самнасан ноолуур. Хамгийн багаар. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнээ одоо үнэд оруулах асуудал бол нэг нэн тэргүүнд орох. За, Энхбаяр сайд хариулъя. 6 номер. За. Үнэхээр санал нэг байна. Байнгын хорооноос засгийн газарт нэг тогтоол гаргаад, чиглэл гаргаад эх үүсвэрээ ноолуурын худалдан авалтан дээр гээд аж ахуйн нэгжүүд эргэлтийн хөрөнгөөр дэмжих арга хэмжээ ав гэдэг ийм дэмжлэг үзүүлээч. А ер нь Монгол банк, арилжааны банкуд дээр нэг 11 гаруй их нэг 80 төгрөгийн эх үүсвэр ашиглалтанд орохгүй байгаа. Энэ чинь төгрөгөөр ард түмэнд ноолуур, ард түмнээс ноолуур аваад энэ чинь буцаагаад валют болно. Нөгөө их олон зүйлэнд эерэг нөлөөлөл үзүүлэх юм боломж байгаа юм. Үнэхээр бид нар ноолуураа одоо 100% самнаад ямар их өгөөж их вэ? За тэгээ 100% утас хийдэг бол утас хийсэн дараа бол бид нар бол үнэхээр дэлхийн ноолуурын одоо гол тоглогч Монгол улс. Манай утсаар дэлхийн брэндүүд утсаа аваад түүхий эцсийн бүтээгдэхүүн сүлждэг, төрөл төрлөөр нь хөгжүүлдэг л болно шүү дээ. Тэр энэ зорилгын төлөө нэг ухсан идэг бас гадаад орчин их бүрдчихлээ. Өмнө их амаргүй байсан шүү бас боломжгүй. Одоо 36% тариф тавиулсан, ахиад 50% тавиулж байгаа энэ үед хэрвээ бид энэ бодлого, цагаан алт бодлого хэрэгжээгүй байсан бол юу болох байсан гэж та нар бодож байна? Манай энд ноолуур чинь одоо үндсэндээ 40 50 мянган уначих хэмжээнд байхгүй да. Нэгэн тэнд экспортын тарифын өндөр босготой болсон Хятадын үйлдвэрүүд манайхаас үнэ дарна. Өмнө манай арь шир ингэж л унасан, ноос ингэж л унасан. Тэгэхээр үйлдвэрээ босгоод авчихсан цагт бол үнэ унадаггүй, ард түмэн сэтгэл хангалуун, тэр мал аж ахуй эрхлэх орлоготой байх болцоо чинь тэр үйлдвэртэй холбоотой байдаг гэдгийг л маш сайн ухамсарлан ойлгомоор байна. Энхбаяр сайд дээр аягүй чухал асуулт асуусан. Бүрэн өөрсдөө дотооддоо авдаг болох түүнтэй холбогдолтой томоохон хэмжээний хөтөлбөр агуулгыг яаж хийх вэ гэдэг тухай асуусан. Та тэрэн дээр. 6 номерыг өгөөрэй. Цагаан алт хөтөлбөрт маань гол зорилгууд нь үндсэндээ тусчихсан. Боловсруулалтын түвшинг нэмэгдүүлэх. Энийг л бид нар хараал явчихад болно. Гол зүйл бол мэдээж төсөв, дэмжлэг, хөрөнгө оруулалтын асуудал шүү дээ. За мэдээж энэ хөдөө аж ахуйн гаралтай түүхийд боловсруулж байгаа үйлдвэрүүдийн одоо татварын нөөцтэй холбоотой, цалинтай холбоотой тэр нэг ийм татварын өөрчлөлт зайлшгүй байгаа. За тэрийг бид бас бэлтгэхдээ бэлдээд энд холбогдох сангийн яам, төсвийн байнгын хороо, бусад эдийн засгийн байнгын хороо, хөгжлийн яамуудад хүргүүлсэн байгаа. Зайлшгүй бас татварын орчинд нэлээд томоохон өөрчлөлт хийх шаардлага бас байгаа. За Бат-Эрдэнэ гишүүн нэмж тодруулна. Тэгэхээр энэ бас сайд санал хэлж байгаа шиг байна. Ер нь бол миний агуулга бол ерөөсөө энэ том хөтөлбөрөө боловсруулж гаргах хэрэгтэй байна. Тэгээд шахъя хэдүүлээ. Тэгээд энэ байнгын хорооноос урд өмнө бид нар гаргаж ирсэн шүү дээ. Ер нь Монгол банк засгийн газар руугаа нэлээд том хөтөлбөрийн тийм саналыг бол оруулмаар байна. 2026 оноос эхлээд наандаж хэрэгжүүлэх ийм боломж бололцоог нь бол нээсэн ийм одоо юу гэдэг албан бичиг бодлогын чанартай зүйлийг бол явуулах нь зүйтэй байна. Хоёрдугаарт нь бас бид нэг зүйлийг бодох хэрэгтэй. Бид нар хэрвээ үйлдвэрлэлээ хөгжүүлээд цаашаагаа экспортоо нэмэгдүүлэх юм бол энэ малчдынхаа нэг 150 мянгатай 160 мянгатай ноолууртаа ноцолдоод байх шаардлагагүй болох байхгүй да. Урагшаагаа харж ноолуур юу доллар олдог, урагшаагаа харж валютаа олж ирдэг ийм зүйл байхад энэ малчдын маань үнэ бол тогтворчих хэрэгтэй юм шүү дээ. Хоёрдугаарт нэг зүйлийг ярихад гадаад экспортоо нээх тал дээр нэлээн том одоо шоу үзүүлбэрийн асуудлуудыг төсөв дээр суулгаач гэсэн ийм хүсэлтийг тавьж байна. Сайдаа. 2026 оны одоо За Бат-Эрдэнэ гишүүн дахиад нэмэлт 1 минут өгье. 2026 онд зохион байгуулагдах за одоо энэ жилийн төсөв мөнгө гэж одоо хасагдсан байгаа 25 оных нь яад юм байгаа. 25 он болоод 26 он цаашдаа бүх одоо энэ гадаад экспортыг нээх тал дээр тэр шоу хөтөлбөрүүдэд оролцдог, бодлогоор оролцдог, тэнд одоо сурчлагаа хийдэг, аж ахуйн нэгжүүдэд тусалдаг, дэмждэг ийм зүйлүүдийг бүр бодлогоор гаргаж өгөх хэрэгтэй. Энэ улс орнууд чинь хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ зүгээр маа гээд ингээд дэлхийн зах зээлд гаргачихаагүй шүү дээ. Энэ чинь өөрсдөө бас төр нь дэмжлэг үзүүлж төрөн санхүүгийн болон одоо нийгмийн том дэмжлэг үзүүлж энэ эргэлтэнд оруулсан ийм түүхтэй байгаа даа шүү. Тийм болохоор энэ дээр одоо яамнаас тийм бодлого хэрэгжүүлээч гэж хүсэж байгаа шүү. За 6 номер..